та бүхнийг амтлаг аялалд өрж байна. Орой гэртээ муцахтай энэ хар чамдаан дүүрэн мэдлэгтэй уцаарай гэж би чин сэтгэлээсээ хүсэж байна. Зөв хандлагатай тийм одоо хамт олныг бүрдүүлэх юм бол бид нэр цаашдаа одоо нэлээд бүрэн хол алхаж чадах байх гэж бодож байна. Тэгээ энэ 60 дандаа сони юмтай юм шиг хүмүүстэй яаж ажиллах уу гэж би айгүй их бодсон. Сонголт бол дандаа чамд байгаа. Тэгэхээр амжилтсан. Энийг мөнгө болох ёстой. Энийг бизнес болох ёстой. Энэ чиглэлээрээ бид нар Монгол улсаа дэлхийд мандуулж чаднаа. Та дурсамжийг одоо найзуудаа өөртөө гэр бүлдээ хамт олондоо бүтээж өгөрөө л гэдгийг би их хэлхийг хүсдэг. Шин өнцгүүдтэй шин дөрүүдтэйгээр 2020 онд иргэн уулзцаая. Залуучуудаа чиглэсэн хамгийн том чуулга ус гэж би удаан бодож байна. Залуучуудад ирчис өгсөн сайхан арга хэмжээ шүү, баяр хүргэе. Зохион байгуулалт үнэхээр сайн, амар баярлалаа. Анрейдахаа хамт олон баярлалаа. Таатагцсан. За, манай залуучууд баяр шүү. Аз жаргалыг өөрөө түүж амьдрдаг гэдэг үг байдаг. Тэгэхээр аз жаргалыг түүж амьдраарай л гэж. За бүгдээрээ хичээцгээе.